Мөрөөдөл гэж юу вэ? Хүн бүр өөрийн гэсэн мөрөөдөлтэй байдаг. Мөрөөдөл гэдэг таны амьдралдаа хүрэхийг хүссэн тэр газар, авахыг хүссэн тухайн зүйл, хүрэхийг хүссэн амьдралын зорилго бөгөөд өөрийгөө хэн болохыг хүсэж байгаа тэр хувилбар юм. Бодит ертөнцөөс ирээдүйд хаана, хэрхэн, хэн болохыг хүсдэг бодлын ертөнцөд хүргэдэг тэр төсөөлөл. Мөрөөдөл гэдэг танд утга учир, аз жаргал, урам зориг өгдөг тэр төсөөллийн зурвасхан богино бичлэг шиг зураглал юм. Харин үйл хэрэг болгож төлөвлөгөө гаргаж эхлэхэд мөрөөдөл амьтай болж зорилго болон өөрчлөгддөг. Мөрөөдлийг асаах гол түлхүүр нь өөртөө итгэх итгэл л байдаг. Мөн амьдралыг тань утга учиртай, аз жаргалтай болгодог тэр нандин бэлэг юм шүү дээ. Олон хүн амьдралдаа мөрөөдөлтэй ирдэг. Мөрөөдөлгүй хүн гэж нэг ч байхгүй биз. Мөрөөдөлгүй хүн гэж амьд байвч сэтгэл сүнс хоёр нь үхсэн хүнийг л хэлэх байх. Хүмүүс өөрсдийнхөө мөрөөдлийг ярихдаа урам зориг, гайхалтай дүрслэлтэйгээр тайлбарладаг. Харин зарим нь түүнийг дурамчхан ярьдаг. Тэд итгэлтэйгээр хэлж чаддаггүй. Энэ хүмүүс мөрөөдлөө шалгаж үзээгүй бөгөөд ярих юм бол хүмүүс шоолно хэмээн ичдэг. Тэд том мөрөөдөх үү эсвэл бага мөрөөдөх үү гэдгээ сайн мэддэггүй. Биелэх боломжтой мөрөөдөл эсвэл биелэгдэшгүй зөгнөл үү гэдгээ ч хэлж мэддэггүй. Хүмүүс мөрөөдөлдөө хүрэх арга замаа олддоггүй. Тэдний хувьд зүгээр л тэртээх алсад харагдах цэрэглээ эсвэл хэзээ нэгэн цагт биелэх гайхамшиг шиг л төсөөлдөг. Орчлон ертөнцийн хууль амьдралын жамаас гажаагүй л бол мөрөөдөл тань бодит болох боломжтой юм. Хүмүүсийн олонх нь эхэлсэн цэгээс тэр оргил хүрэх замаа мэддэггүй. Гэхдээ санаа зоволтгүй. Амьдарч л байвал найдлага бас байгаа юм. Учир нь амьдрал өөрөө тэр чигээрээ боломж шүү дээ. Мөрөөдөл гэдэг танд үнэ төлбөргүй ирсэн ч үнэ цэнтэй хүрэх ёстой зорилго. Таны мөрөөдөл яг юу вэ? Таны мөрөөдөл бодитой юу? Эсвэл хийсвэр үү? Мөрөөдөл дотроо олон янз байдаг. Олон янз байдаг бөгөөд хүмүүс зөв тодорхойлж чаддаггүй учраас төөрөгдөлд ордог юм. Нэгдүгээрт, хоосон мөрөөдөл. Амьдралд боломжгүй бүхнийг хүсэх, амьдралд нийцэхгүй, ямар ч төлөвлөгөө байхгүй зөгнөлт санаанууд. Хоёрдугаарт, сэрүүн зүүд. Таныг орчноос тань сатааруулдаг уран сэтгэмжил гэсэн үг. Гуравдугаарт, идеалист мөрөөдөл. Энэ нь хорвоо ертөнцийг өөрчлөх гэж төрсөн онцгой хувь тавилантай гэх мэт өөрийнхөө талаарх итгэл үнэмшил. Дөрөвдүгээрт, бусдын мөрөөдөл. Энэ нь эцэг эх, найз нөхөд эсвэл хэн нэгний ятгалгаар итгэсэн төөрөгдөл. Тавдугаарт, романтик мөрөөдөл. Таны амьдрал зөвхөн та дурласан хүнтэйгээ хамт байснаар л аз жаргалтай болно гэсэн хүсэл тэмүүлэл. Зургадугаарт, материаллаг мөрөөдөл. Энэ нь байр, машин, өмч хөрөнгө эсвэл мөнгө, материаллаг зүйл танд аз жаргал өгнө гэсэн итгэл үнэмшил. Долдугаарт, амьдралдаа тавьсан зорилго. Та энэ амьдралд юу хийхийг хүсэж байгаа эсэх өөрийн авьяас чадвар, хичээл зүтгэлээр хүрэхийг оролдож буй зорилго юм. Хэрвээ энэ бүх мөрөөдлүүд хүний амьдралд зорилго, утга учир өгөхгүй бол өөр юу гэж? Мөрөөдөл гэдэг ирээдүйн тухай таны хүсэл, оюун ухаан, сэтгэл хөдлөлд урам зориг өгч түүндээ хүрэх эрч хүч өгдөг тэр зүйл юм. Таны потенциал болон амьдралын зорилгод нийцэж байвал биелүүлж болохоор бодит байдаг. Мөрөөдөл бол хүний сэтгэл зүрхэнд шигдсэн тэр үр бөгөөд амьдралынхаа утга учирыг олсон тэр хувь тавилангийн дуудлага юм. Та сэтгэлдээ яг юу хүсэж байна? Мөрөөдөл бол үнэ цэнтэй бэлэг, урагш харж амьдрахыг өдөөдөх хүчтэй сэдэл. Бидэнд эрч хүч өгч байдаг юм. Бидний хүсэл эрмэлзэлтэй болгодог хүн болгон мөрөөдөлтэй гэдэг ч та мөрөөдөлдөө хүрэх эрмэлзэл байна уу? Мөрөөдөлдөө хүрэх хүсэлгүй нэгэн гэж байхгүй. Мөрөөдөл болон итгэл найдвар урам зоригоо алдаж зүгээр л орхидог. Сайн мэдээ гэвэл мөрөөдлөө дахин биелүүлэх гэж оролдоход оройтойгүй байна. Хүмүүс том мөрөөддөг хэдий ч бүх мөрөөдөл үнэ цэнтэй биш юм. Мөрөөдөл тань танаас илүү том байх ёстой. Учир нь мөрөөдлөхөө хэрээр хүмүүс өсөж хөгждөг. Хэрвээ та мөрөөдлөө хаяж эсвэл мөрөөдөлдөө итгэх итгэлээ алдсан бол хүмүүс яагаад мөрөөдлөө тодорхойлж чаддаггүй таван шалтгааныг сонирхоод үзээрэй. Нэгдүгээрт, итгэл унтраагч хүмүүсээс болж урамтай нь хугарч мөрөөдлөө та хаядаг юм. Энэ нь амьдралд мөрөөдөл алаачид зөндөө байдаг гэсэн үг. Хоёрдугаарт, өнгөрсөн туршлагаасаа болж мөрөөдлөө үгүй хийдэг хүмүүс олон. Энэ нь урам хугарах гэдэг хүлээлт болон бодит байдал хоёрын хооронд байдаг зааг юм. Хүн болгон л энэ заагт нүүр тулдаг. Бүх юм болохоо байвал за за больё, дахиж үүнийг хэзээ ч хийхгүй гэдэг. Гэвч би өмнөх хэсэгтээ хэлсэн шиг азгүйтэл гэдэг бол амжилтанд хүрэхэд тохиолддог л зүйл юм. Гуравдугаарт, дундаж нэгэн болж урсгалаар амьдрахыг хүсдэг. Энэ нь юу вэ гэхээр хүртэх ёстойгоосоо багыг хүлээж суувал хүлээснээсээ ч дор зүйлийг амьдралд авах болно. Мөрөөдөл хүнийг энгийн нэгнээс эгэлгүй нэгэн болтол нь амьдралыг нь тэлж өгдөг. Агуу мөрөөдөлдөө хүрэхийн тулд алтан дундаж амьдрал гэж байхгүй. Энэ хоёр бол нэг зүйлийн хоёр туйл л гэсэн үг. За, тэгэхээр дөрөвт нь зарим хүмүүс мөрөөдлийнхээ араас ямар ч явах итгэл байдаггүй. Энэ нь юу вэ гэхээр хэн нэгэнд мөрөөдлөө дэлгэнэ гэдэг зориг шаарддаг аа. Хүнд мөрөөдлөө ярьж түүнийгээ биелүүлэх гэж амьдрна гэдэг маш их зориг хэрэг болдог. Зориг, итгэл хоёр нь мөрөөдөөд хоцордог эсвэл мөрөөдлөө биелүүлэх гэж явдаг хоёр хүний ялгаа гаргаж өгдөг юм аа. Хамгийн сүүлд мөрөөдөхөд нь уран төсөөлөл дутдаг хүний талаар ярилцъя. Мөрөөдөл хаанаас үүсдэг вэ? Мөрөөдөл гэдэг төсөөллөөс л үүсдэг. Зүгээр л мөрөөдөж эхлэхэд мөрөөдөл урган гарч ирдэг. Сонсогдож байгаа шигээ энгийн л зүйл. Төсөөлөл гэдэг мөрөөдлийн хөрс суурь нь юм. Та хүсэж л байвал тэр мөрөөдөлдөө хүрэх болно. Мөрөөдөл биелэх магадлал хэр их байгааг та яаж мэдэх вэ гэвэл мөрөөдлөө бодит эсэхийг шалгаж үзмээр байна уу? За, тэгвэл мөрөөдлөө шалгаад үзцгээе. Таны мөрөөдөл үнэхээр таны мөрөөдөл мөн үү? Эсвэл хэн нэгний мөрөөдлийг биелүүлэх гэж оролдож байна уу? Мөрөөдөл гэдэг таны чин зүрхнийх л байх ёстой бөгөөд хүүхэд насны мөрөөдөл эсвэл хожуу насны мөрөөдөл байх нь хамаагүй. Учир нь зарим хүмүүс өөрсдийн хийж чадаагүй бүхнээ таныг л хийгээсэй гэж хүсэж та өөрөө ч мэдэлгүй бусдын мөрөөдлийг биелүүлдэг тохиолдол зөндөө байдаг. Үүний хамгийн тод жишээ бол эцэг эх шүү дээ. Ахлах болон дунд сургуульд биднийг амжилттай суралцуулахын тулд л багш нар шалгалт авдаг байсан. Шалгалт болгон сурсан мэдлэгийг баталгаажуулж өгдөг. Харин миний танд хүсэх тэр агуу их хүсэл бол таныг мөрөөдөлдөө хүрээсэй гэсэн чин эрмэлзэл билээ. Хүрч чадах тэр мөрөөдлөө шалгаад нэг үзээрэй. Яаж гэж үү? Зөв асуултыг өөрөөсөө асуух. Эдгээр асуултад хариулж чадвал та мөрөөдөлдөө хүрэх магадлалтай юм. Тэгэхээр та магадгүй надад мөрөөдөл бий гэж хэлж байгаа байх л даа. Тийм ээ, танд мөрөөдөл байгаа. Таны мөрөөдөл үнэ цэнтэй. Гэвч одоо та тэр чинь бүтэх магадлал нь хэр байгаа бол оо гэж бодож байгаа. Энэ бүхэн эдгээр асуултанд биднийг хүргэж байгаа юм. Өөртөө тавих асуулт. Үнэхээр энэ миний мөрөөдөл мөн үү? Тодорхойлох асуулт. Үнэхээр мөрөөдлөө бодитоор харж байна уу? Бодит байдлын асуулт. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд өөр хүчин зүйлд найдаж байна уу? Эсвэл өөртөө найдаж байна уу? Хүсэл байгаа юу гэсэн асуулт. Мөрөөдөл минь надад үүнийг дагахыг хүчилж урам зориг өгч байна уу? Чиглэл гаргах асуулт. Мөрөөдөлдөө хүрэх төлөвлөгөө надад байна уу? Хүмүүсийг хамруулах асуулт. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд хүмүүсийг хамааруулж байна уу? Төлөөс төлөх асуулт. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд ямар ч төлөөс төлөхөд та бэлэн үү? Тууштай байдлын асуулт. Мөрөөдөл рүүгээ би одоо хүртэл алхасаар байна уу? Сэтгэл хангалуун байдлын асуулт. Мөрөөдөлдөө хүрэх нь надад аз жаргал өгч чадах уу? Ач холбогдлын асуулт. Миний мөрөөдөл бусдад хэрэг болох уу? Бусдын тусын тулд үүнийг хийх гэж байна уу? Хэрвээ та яг өөртөө үнэнчээр эдгээр бүх асуултанд хариулахдаа ихэнхдээ тийм гэсэн хариултыг хэлж чадаж байвал мөрөөдөлдөө хүрэх боломж танд төдий чинээ их юм. Хүн болгонд үнэ цэнтэй мөрөөдлөө төсөөлөх чадвар байдаг шиг түүндээ хүрэх магадлал ч төдий чинээ байгаа. Хэр том жижиг бусдад хэр их боломжтой утгагүй санагддаг байх нь хамаагүй. Та мөрөөдлөө шалгах эдгээр асуултад үнэн зөвөөр хариулж чадсан л бол хүрч чадна л гэсэн үг. Хошин жүжгийн зохиолч Роберт Орбан хэлэхдээ амьдралд хоёр төрлийн хүн байдаг. Реалист болон хоосон мөрөөдөгч нар. Реалист хүмүүс хаашаа явж байгаагаа мэдэж байдаг. Хоосон мөрөөдөгч нар үргэлж байсан. Тэр газараа л үлддэг. Хэрэв та мөрөөдөл алсын хараагаа тодорхойлсон бол түүнийгээ шалгаж үзэхэд бэлэн байна л гэсэн үг. Та өөрийнхөө мөрөөдлийг юу бол гэдгээ сайн тодорхойлж мэдэхгүй байна уу? Та мөрөөдөхөөсөө айдаг. Аль эсвэл мөрөөдлөө хэзээ нэгэн цагт хаясан хүн байж ч болно. Тэгвэл дараах зааврын дагуу мөрөөдлөө хүлээн аваарай гэж зөвлөе. Сэтгэл зүйн бэлтгэл. Өөрийнхөө сонирхдаг талбарыг сайн уншиж судал. Өөрийн сонирхдаг талбартай холбоотой үйл ажиллагаанд хамрагд. Танд урам зориг өгдөг хүмүүс болон зүйлсийг төсөөлөн бод. Уншиж судлаад өөрт тань урам зориг өгдөг, биширдэг хүмүүстэйгээ уулзаарай. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд бие мах бодио бэлтгэх нь чухал. Мөрөөдөлдөө хүрэхийн тулд Бурханд эсвэл өөрийн итгэж үнэмшдэг зүйлдээ итгэлээ тавих хэрэгтэй. Эдгээр 6 зүйлийг хийсэн бол мөрөөдлөө олж авч түүнийгээ нээж чадах биз ээ. Хэрвээ та хүүхэд насндаа мөрөөдлөө олсон бол таны зүрх сэтгэлээр дамжуулан танд ирсэн хувь тавилангийн дуудлага юм. Мөрөөдөл бол таны амьдралаас хүсэх чин хүсэл бөгөөд хэрвээ та юу ч мөрөөдөж чадаж байвал та юунд ч хүрч чадна л гэсэн үг. Мэт Ятес. За, ингээд мөрөөдөлдөө хүргэх арга замуудын талаар ярилцъя. Алсын хараа бол мөрөөдлийг тань урт хугацаанд тавьж буй зорилт юм шүү. Бид бүгдээрээ хүүхэд байхдаа том хүнээс илүү төсөөлөлтөй, бас илүү их мөрөөдөлтөй байдаг. Хэрэв тэр гэнэн сэтгэл тунгалаг ухаанаараа амьдарсан бол хичнээн хүн мөрөөдөлдөө хүрэх байсан бол. Харин нийгэм, багш, эцэг эх хүрээлэн байгаа орчин бидний мөрөөдлийг аажим аажмаар үгүй хийдэг. Гэвч биднээс цөөхөн сор болсон хүмүүс гэгээн алсын тэр мөрөөдөлдөө хүрч чаддаг байх. Жишээ нь 14 насандаа Коби Брайант том болохоор NBA-гийн шилдэг тоглогч болно гэсэн алсын хараатай байсан. Тэр зүтгэсэн, бас чадсан, эцэст нь домог болсон. Мөн Матью МакКонахи Далласын худалдан авагч киногоороо Оскарт шилдэг эрэгтэй гол дүрийн жүжигчин шагнал авах мөчтөө гайхалтай илтгэл тавьсан юм. Тэрээр өсвөр насндаа түүний таньдаг хүн нь түүнээс "Чиний баатар хэн бэ?" гэхэд "Миний баатар бол 10 жилийн дараах би" гэж хэлсэн байсан. Гэсэн ч 10 жилийн дараа нөгөө хүнтэйгээ уулзахад нөгөө хүн нь "Чи одоо хүртэл өөрийнхөө баатар болоогүй юм уу?" гэж асуухад тэрээр "Харин тийм ээ, би одоо хүртэл чадаагүй л байна. Дахиад 10 жилийн дараах би бол миний хэн болохыг хүсэж буй би юм аа" гэж хэлсэн байсан. Харин тэр үед тэрээр Оскарын шагнал гартаа барьсан. Өөрийнхөө илтгэлийг сая сая үзэгчдийн өмнө шууд дамжуулалтаар тавьж чадсан юм. Алсын хараа гэж үүнийг л хэлээд байгаа юм. Амжилт бол мөрөөдөлдөө хүрсний шагнал.